Оюутны холбоо. Чөлөө цагийн дэлгүүрийн талаар даа. Сургуулийн нэг дэлгүүр. Сургууль өөрийн брэндтэй Georgetown гэсэн их сургуулийн. Одоо энэ чинь хоолны газар, Georgetown-ы сургуулийн. Дүрсүүд юм талаа. За, ингээ хямдрал зарлачихсан цамцтай. За, одоо ингээд цамцан дээр нэм бичигдээд юм биш үү. Georgetown 1789 онд байгуулагдсан. За, ингээд л бүх төрлийн байна да. Мангар таван дэлгүүр байна. Georgetown их сургуулийн дэлгүүр. Цахилгаан шатнаатай. Дахиад нэг давхар байгаа. Ер нь бол Америкийн сургууль болгонд ийм өөрсдийн гэсэн юутай, дэлгүүртэй өөрийн. Монголд бас ингээд бас зүгээр л өөр өөрийн гэсэн сургуулийн дэлгүүртэй. Тэгээ төгсөгч нь тэрийг авдаг. Тэгээд бас эргээд нэг өөрөө санхүүждэг мэт юмнууд байна.